Сайн байцгаана уу үзэгчдээ эдийн засгийн тайм нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаараараа бид тахлын шинжтэй халдварт өвчний давтамж нэмэгдэж байгаа учраас улс орнууд бэлэн байдлын стратеги төлөвлөж байна. Коронавирусын тархалтын үед эдийн засгийн талаар ямар арга хэмжээ авах талаар улсын хурлын дарга холбогдох байнгын хороодод үүрэг чиглэл өглөө. Дэлхийн зах зээл дээрх газрын тосны үн огцон буурлаа. 5 толгой гашуун сухаа чиглэл төмөр замын суур бүтцийн ажил эхэллээ. Энэ сарын 15-наас гашуун сухаа төлийн бомтоор нүүрс тээвэрлэлт эхлэх үү. Хүн төрөлхтөнд аюул учруулах хэмжээний халдварт өвчин тархах явдлын давтамж сүүлийн жилүүдэд олон нэмэгдэж байгааг эрдэмтэд сануулж байна. Яг ийм төрлийн аюулыг дэлхийн хүн төрөлхтөн шинжлэх ухааны ололт дэвшлийн тосломжтойгоор богино хугацаанд даван гарч чаддагч эдийн засагт нөлөөлөх ол мөрөн урт хугацаанд үргэлжлэх хандлагатай байдаг гэж судлаачид үзэж байна. Тиймээс зарим улсууд түүнээс сэргийлэн үндэсний стратегийг боловсруулдаг байна. 20-р зууны хамгийн том цар тахал бол 1918 онд гарсан Испаний том юм а. Үүний дараа 1957 онд Азийн том уу, 1968 онд Хонконгийн том уу гэд халдварт өвчин гарч олон сая хүн өгч байсан. Үүнээс хойш 30 жилийн хугацаанд дэлхийн нийтийг хамарсан халдварт өвчин гараагүй байжгаад 1997 онд гарсан. Үүний дараа 2003 онд SARS одоо коронавирус гарч чад явж байна. Ийм тахлын шинжтэй халдварт өвчин богино хугацаанд үргэлжилж байгаа боловч эдийн засагт үзүүлж байгаа нөлөөлөл нь урт хугацаанд үргэлжилдэг гэж олон шинжээчд үзэж байна. Халдварт өвчин гарах давтамж ихсэж байна. Энэ нь эдийн засагт хохирол үүсгэх нь тодорхой байдаг. Тиймээс хөгжингүй орнуудын хувьд 2000 оны ихэнх үеэс эхлээд ийм үед яах вэ гэдэг үндэсний стратеги боловсруулж эхэлсэн. Тухайлбал 2006 онд Англи улс яг ийм стратегийг боловсруулсан байна. Ер нь макро эдийн засгийн хувьд хамгийн эмзэг зах зээл нь энэ үед хөдөлмөрийн зах зээл гэж үздэг юм байна. Тиймээс улс орнууд үүнийг хамгаалж үлдэхэд гол стратегээ чиглүүлдэг байна. Хөдөлмөрийн зах зээл гэдэг бол юу гэхээр нөгөө аж ахуйн нэгжүүд маань олноро үд таалгаа хаах, мөн одоо ажилгүйлийн түвшин нэмэгдэх, орнтооны цомгтол бий болох. Тэгэхээр нэгэнт одоо орнтойгоо цомгтоод үд таалгаа хаачихсан аж ахуйн нэгжүүдийн хувьд бол дараа нь нэгэ сэргийх одоо үйл явц нь удаан байдаг. Тэгэхээр энэ нь өөрөө эдийн засгт бол нэлээд тийм том хар толбыг бол үлдээдгээ гэсэн ийм юм хэ хандлага бол байдаг. Ер нь ийм нөхцөлд улс орнууд эдийн засгийн бодлого айл олох зөөлөх уян хатанд байлгах талаар нь арга хэмжээ авдаг байна. Манай засгийн газарч тодорхой алхмуудыг хийж байгаа. Тухайлбал нийгмийн даатгалын шимтгэлийн алдан болон торгуулийг нэг удаа тэглэх, түрээсийн төлбөрөө буулгасан аж ахуйн нэгжүүдийн түрээсийн орлогоос авах татврыг чөлөөлөх гэх мэт тодорхой алхам хийсэн. Зөвхөн төр засагч гэлтгүй аж ахуйн нэгжүүдийн хувьд ийм онцгой үед бүтэмжээ бууруулахгүй нөхцөл байдлаа зохицуулж ажиллах асуудлыг чухалчилдаг байна. Зээлийнхаа гэрээг дахин шинжлэх, зээлийн одоо хүүгийг одоо бууруулах алхмуудыг судлах, цаашлаад зээлийн барьцаа хөрөнгийнхаа нөхцлүүдийг нь одоо суллах, төлбөр төргөнг гүйцэтгэх чадварыг одоо ингээд сайжруулахын тулд магадгүй чанаргүй болж байгаа тэр активүүдийг нь худалдаж авах, тэр одоо бүтцийг нь шинээр бий болох байдаг юм. Хятад улс дангаараа дотоодын нийт бүтээгдэхүүний 17-18% эзэлдэг. Нийт аж үйлдвэрийн бүтээгдэхүүний 33% нь энэ улсад үйлдвэрлэгдэж байна. 2002 оноос хятадын эдийн засаг 4 дахин өссөн. Тиймээс хятадд гарсан энэ халдвар дэлхийн эдийн засагт том нөлөө үзүүлэх нь тодорхой. Манай улсын хувьд хятадын эдийн засагтай бүрч их нэг толботой. Манай улсын экспортын 94%, импортын 42% нь энэ улстай хамааралтай. 1-р сарын сүүлийн мэдээгээр сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд маш тогтвортой байсан хятадын үнэт цаасны зах зээлийн индекс CSI буюу China Security Index анх удаа уналтаа гарлаа. Goldman Sachs хятадын эдийн засгийг 1% буурах болов уу гэсэн таамаг дэвшүүлсэн. Тиймээс эдийн засаг зөрөг нөлөө гарна гэдэг бол тодорхой. Үүнийг аль болох хохирол багтаа даван гарах, дараа ахин ийм нөхцөл байдал үүсгэж цохилтыг даах бэлэн байдлын стратегийг боловсруулах нь чухал байна. Коронавирус Монгол улсын эдийн засаг бизнесийн орчинд нөлөөлж байна. Гэхдээ эрсдлийг хохирол багтаа даван туулах гарц шийдлүүдийг судлаачид бизнесийн салбарын хэлж байгаа юм а. Улсын хурлын дарга энэ чиглэлд ажиллаж байгаа улсын хурлын холбогдох байнгын ороо засгийн газрын мэдээллийг сонсож үүрэг чиглэл өглөө. Тухайлбал хүнсний нөөц хангамжаа бид сайжруулах ёстой. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдийг дэмжих гээд олон асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж байгаа юм а.
Гинтийн эрсдэл үүссэн ийм нөхцөл бид дотооддоо стратегийн хүнсний нөөцтэй байх ёстой. Хүн сүдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын хэлснээр нийслэлчүүдийн хаврын хэрэглээнд зориулж 12.1 мянган тонн мах нийлүүлнэ. Өөрөөр хэлбэл өнгөрсөн оноос махны нөөц 3 дахин нэмэгдэнэ. Нийслэлчүүд өдөрт 100 тонн мах хүнсэндээ хэргэлдэг гэж бодоход 6 дугаар сар хүртэл махны асуудал үүсэхгүй байна. 280 орчим цэгээр нөөцийн махыг нийлүүлж байна. Харин энэ жил 230 орчим мянган тонн гурилын хэрэглээ үүснэ. Ургац хураалтаар 246.4 мянган тонн улаан буудаа нийлүүлсэн. Хүнсний аюулгүй байдлын зөвлөлийн шийдвэрээр 60 мянган тонн улаан буудаа импортлох ажил үргэлжилж байна. Онцгой сорилт шалгарт тулгарсан үед аюулгүй байдлыг хангах үүднээс одоо 100 мянган тонн будаа улаан буудаа одоо импортлж түүгээрээ одоо гурил үйлдвэрлэлд нөөц бүрдүүлэх ажил эхлээд байна. За гурилын одоо хэрэгцээ хангамжийн хувьд бол одоогоор 3 сарын одоо ийм нөөцөл бэлэн байна. Коронавирусын халдвар манай улсын эдийн засагт ч нөлөөлж байгаа учраас аж ахуй нэгжүүд түрээсийн асуудлаа эргэж харж уян хатан хандах шаардлага үүсэж байгаа юм. Энэ асуудлаар ч улсын хурлын өргөдлийн байнгын хороонд иргэд аж ахуй нэгжүүд хандажээ. Ялангуяа иргэдээс энэ түрээсийн төлбөр, дээрэс нь зээлийн иргэн төлөлт, зээлийн хугацаа, зээлийн хүү гурав дээр яг тодорхой арга хэмжээг энэ одоо 3 сарын 1-ээс гэдэг юм уу тийм 6 сарын 1 хүртэл гэдэг юм уу нэг арга хэмжээ авахгүй л энэ өөрөө эргээд ажлын байрыг огцон буурах магадлал нөлөөтэй байна гэд үзээд байгаа учраас бид нар бас Монгол банк за бас холбогдох газруудад энэ банк бодлогын хүүгээ одоо маш хурдан хугацаанд өнөөдөр 11 байгаа л 10% руугаа бууруулвал нөгөө санхүүжилтийн төлбөрүүд хүндрээд байгаа гэдэг ба шүү дээ. Энэ эргээд бас ингээд гайгүй нөхцөл үүсгэх болцоо гарч байгаа. Дэлхийн улс орнууд коронавирусын эдийн засаг дахь сөрөг нөлөөллийг бууруулж хохирол багтаа бэрхшээлийг даван туулахад анхаарч төв банкуд мөнгөний бодлогоо зөөлрүүлж байна. Энэ 7 өнөрт Монгол банкны мөнгөний бодлогын хороо хуралдаж бодлогын хүүг 1.51%-ээр бууруулахаар байна. Бодлогын хүүг бууруулна ингээд тодорхой хэмжээний энэ мөнгөний бодлого арга хэрэгслээр зөөлрүүлэх тал руу нарах хэмжээ авахлаар одоо зээл санхүүжилтийн бүтээгдэхүүн үйлчлэнүүд бол одоо хүртээ хэмжээтэй болж эхлэх бах нэлен. А дээр нь бол одоо хүү буурах юм бас суур нөхцөл бол болно гэдэгт бол Монгол банкны зүгээс үл итгэлтэй байгаа. Шинэ коронавирусын халдварын дэгдэлтээс үүдэн ажилгүйд ядуурл үүсэхгүй гэсэн болгоомжтой байгаа учраас аж ахуй нэгжүүдэд дэмжих, экспортоо нэмэгдүүлэхэд анхаарч ажиллах чиглэлийг улсын их хурлын дарга өглөө. Холбогдох ус байгууллагуудтай хамтарч хөрш орнуудтай худалдааны хэлцээр явуулах замаар экспортыг нэмэгдүүлэх чиглэлд анхаарч ажиллах. За эдийн засгийн байнгаар энэ алт хөтөлбөр, ноолуур хөтөлбөрүүдийг дэмжиж шаардлага дарга хэмжээнүүдийг авах. Хүний гол нь өвчнийг эрсдлгүй давах нь бидний хамгийн гол зорилт байгаа. Манай улсын экспортын 90% нь урд түршис хамааралтай. 2011-2012 оны хооронд хятад улсын эдийн засаг 1.4%-аар буурахад худалдааны хориг нүүрсний экспортоос шалтгаалan Монгол улсын эдийн засаг 5.2%-аар буурч байсан. COVID-19-ийн эдийн засагт учруулах нөлөөлөл нь 2003 оны SARS-ийн үеийнхээс ч өндөр байх магадлалтайг Монголын үндэсний худалдаа хэлж үлтрийн танхимынхан хэлж байна. Дэлхийн түүхийн эдийн биржүүдээр газрын тосны үн ханш ирс унаад байна. Өчигдөрл гэхэд Лондонгийн түүхийн эдийн биржүүдээр барел газрын тосны үн 42.6% унаж 31 доллар 74 центэд хүрлээ. Ирэх 5 сард нийлүүлэх Brent маркийн газрын тосны үн ханш ийхүү унсан бол ирэх сард нийлүүлэх White маркийн газрын тосны үн 48.9% унаж 27 доллар 72 центэд хүрсэн байна. Мэргэжилтнүүд 1991 оноос хойш анх удаа газрын тосны үн эрс унсан үзүүлэлт болж байгааг тэмдэглэж байна. Стратегийн түүхийн эд гээддэг газрын тосны үн ийхүү унсан нь Вэн хотны газрын тос экспортлогч орнуудын байгууллага болон нэмэх форматаар болсон яриа хэлцээний дүнд олборлолтын хэмжээг нэмж бууруулах тохиролцоонд хүрч чадаагүйтэй холбоотой гэж тайлбарлаж байна. Дэлхийн олон орнд коронавирусын халдвар дэгдээд байгаагаас болж газрын тосны эрэлт хэрэгцээ буурч байгаа учраас энэ оны эцс хүртэл олборлолтын хэмжээг хоногт 1.5 сая баррелаар бууруулах санал ОПЕК-с гаргасан юм а. Гэвч Оросын албаны улс Казахстан улсууд 2 дугаар хүлрэлд энэ асуудлыг хилцэх санал тавьж эсэргүүцсээр энэ санал батлагдаж чадсангүй. Өнгөрсөн баасан гарагт Оросын холбооны улс нийлүүлэлтийг хянах замаар газрын тосны үн ханшийг өндөр хിവэр барьж байгаа улс орнуудын ОПЕК нэмэх бүлгээс гарч байгаа зарлсны дараа хөрөнгө оруулагчид ихээхэн болгоомжилж эхэлсэн. Энэ бол зах зээлийн хувьд маш муу мэдээ байсан. Тиймээс ч баасан гарагийн орой гэхэд газрын тосны ханш шууд 10% унсан. Мөн Сауди Арабийн төрийн өмчит газрын тосны Aramco компани газрын тосны үнийг барих дайн эхлэх дохио гэж харж байгаагаа өнгөрсөн
үүссэн амралтын өдрүүдд илэрхийлсэн нь цаашдаа ч ханш буурах эрсдэл байгааг илэрхийлж байна. Газрын тосны үнийг бууруулж олборлолтоо нэмэгдүүлнэ гэж дохио өгч байгаа нь Орос, Америк дахь түүхий эдийн өрсөлдөгчдөө шахан гаргах оролдлого байж болох юм. Одоогоор газрын тосны ханш буурч байгаа нь компаниудын хувьд мэдээж сайн мэдээлэлтэй. Учир нь хямд өртөгтэй түүхий эд эрчим хүчний эх үүсвэрээ хямдаар авах нь ашигтай. Гэхдээ зах зээл дээрх энэ ханшны хэлбэлзэл, тодорхойгүй нөхцөл байдал хөрөнгө оруулагчдын болгоомжлол эргэлзээг улам бүр нэмэгдүүлж байна. Үүний зэрэгцээ мэрэгжилтнүүд дэлхийн зах зээл дээрх газрын тосны үн ханш эрс унсан болохыг Азийн хөрөнгийн биржүүдэд өнөөдөр хувьцаа арилжаалах захиалга эрс нэмэгдсэнтэй холбоотой гэж мэрэгжилтнүүд үзэж байна. Хонконгийн хөрөнгийн бирж дээр л гэхэд өнөөдөр эм бэлтгэлийн компаниудынхаас бусад хувьцааны ханш бүгд унсан байна. Үүнээс болж Хансен индексийн уналт 3.9% хүрсэн байна. Мөн энэ нь хөрөнгө оруулагчид газрын тосны үн буурч дэлхийн эдийн засаг тодорхойгүй байдал ноёлж байгаагаас үүдэн хувьцаагаа ихээр зарж эхэлсэнтэй холбоотой гэж тайлбарлаж байна. Мөн Хятад, Япон, Сингапур, Тайвань, Өмнөд Солонгос, Тайландын хөрөнгийн биржүүдийн гол индексүүд өчигдөр уналтаа гарсан байна. Таван толгой гашуун сухаа чиглэлийн төмөр замын байрлалын суур бүтцийн ажил эхэллээ. Олон жил гацсан энэ ажил энэ сарын 1-ээс эхлээд байгаа маа. Төмөр зам ашиглалтад орсноор жилдээ 30-аас 50 сая тонн нүүрс тээвэрлэлт хийх боломж бүрдэх юм аа. Монгол улсад анхудаа хүнд даацын 1-р зэрэглийн төмөр зам баригдсанаар нэг гол дээр 25 тонн, нэг вагон 100 тонн даацтай ачаа тээвэрлэх боломж бүрдэнэ. Таван толгой гашуун сухаа чиглэлийн төмөр замын цогцлбор төслийн хүрээнд 100,000 тонн жинтэй галт тэргийг 1.6% өксүр зам чөлөөтэй татаж чадах хүчин чадалтай байхаар төлөвлөж байна. 267 км дэлгэмэл урттай төмөр замын трассын дагуу 15 гүүр, 134 ус зайлуулах хоолой мал амьтны гарт цэвдэх юм а. Мөн 2 өртөө 5 зүрлэг бүхий барилга байгууламж баригдаж, тохиолдол холбоо нь автомат хориглолын системээр нэгдсэн удирдлагад холбогдно. Өнөөдрийн байдлаар төслийн талбайд газар шорооны 6 туслан гүйцэтгэгч компани бетон зурмгийн 3 үйлдвэр ажиллаж байна. Газар шорооны ажлыг хийж гүйцэтгэхээр төслийн талбайд нийт 239 техник тоног төхөөрөмж 620 гаруй хүн ажиллаж байна. Цаашдаа бид нэр Эрдэнэс таван толгой хөгжүүлэхэд энэ гашуун сухатын төмөр зам, зүүн байгийн төмөр зам бол хамгийн чухал төмөр зам. Дээрээс нь бид нэр зөвхөн түүхийн нүүрс биш, боловсруулах нүүрс, коксчих нүүрс, бусад одоо шинэ юу нэшналтмалыг одоо бас нэмээ үүртг шингээгээд гарах ийм одоо төлөвлөгөөтэй цааталтаа бас явж байгаа. Тэгээ энэ төмөр зам нөгөө бидний яриад байгаа хөрөнгө босгох IPO-гийн хамгийн гол үнц нь энд байгаа шүү дээ. Ерөөсөө компани үнэлгээ энд тогтно, компани үнц нь энд тогтно, компани борлуулалт энд тогтно. Ажлыг бол ер нь дуусгах хэрэгтэй байна. Тэгээ бид нар нэг төвтэй нөхцөл үүссэн нэг бетон дээр рез төмөрө бүгдийн хатаас нэг сард гэрээгээ захиалга өгөөд мөнгө шилжүүлсэн юм байна. Тэгээд тэр үйлдвэрүүд маань жоохон сая нэг сар орчим саатаад 10 өдрийн өмнөөс ажилдаа ороод ингээд манай хим хэвийг бол үйлдвэрлсэн маань бетон дэрний. Тэгээд 4 сарын 24 талбай дээр ихнэ бетон дэр 5 сарын 15 дээр эсвэл мөрөө. Тэр тохиолдолд бид нэр энэ жил 100 км бол ямар ч асуудалгүй тавьчихсан. Тэгээд нөгөө хятад компани оруулаад ирвэл яг танд хэлснээр 20 оны 12 сар гэхэд 200 км. Энэ бол биднээс сүүл хамаараа нэг давчгүй шин зал үүсчихэд байгаа. Өртөө зөрлөгийг дагаж 110 айлын орон сууц баригдан таван толгой гашуун сухаа чиглэлийн төмөр зам ашиглалтад орсноор жилдээ 30-аас 50 сая тонн нүүрс тээвэрлэлт хийх тооцоолол гарч байна. Монгол улсын нүүрсний экспортын гол гарц нь гашуун сухаат болон шивээ хүрэн бомтууд юм. Экспортын нүүрсний 97 орчим хувийг эдгээр бомтоор авт тээврээр бүгд найрамд хятад ард улс руу хийж байна. Коронавирусын халдвар тархсантай холбоотойгоор Өмнө Говь аймгийн гашуун сухат хөлийн бомтоор хийдэг нүүрс тээвэрлэлтийг түр хугацаанд зогсоогод байгаа. Өнгөрсөн сарын 1-ээс зогсоосон тус тээвэрлэлтийг энэ сарын 15-наас эхлүүлэхээр бэлтгэл ажлыг хангаж байна. Эхний ээлжид өдөрт 300-аас 350 машин хилээр нэвтрүүлэх талаар аймгийн онцгой комисс өргөтгсөн хурлаараа шийдвэрлсэн байна. Гашуун сухат хөлийн бомтоос цааш 130 км-ийн цаана манай нүүрс тээврийн жолооч нар очдог Баянуур аймаг болон ойролцоох хотуудад нийтдээ 8 хүн коронавирусын халдвар авсан. Үүнээс идэгсэн 7 нас барсан нэг тохиолдол бүртгэгдээд байгаа юм байна. Одоогоор гашуун сухат хөлийн бомтоор оюу толгоон зэсийн баяжмлын тээвэр хийж байгаа 60-аас 70 тээврийн хэрэгсэл нэвтэрч байгаа бол нүүрс тээвэр огт хийгдэхгүй байна. Жирийн үед өдөртөө нүүрс тээврийн 700-аас 800 машин урд хөршрөө нэвтэрч тээвэрлэлт хийдэг бол одоо энэ сарын 15-наас тээвэрлэлтийг ахин эхлүүлэхдээ эхний ээлжид 300-аас 350 тээврийн хэрэгсэл нэвтрүүлэхээр төлөвлөж байна. Тэр 3 сарын 30 хүртэл нэг өндөржүүлсэн бэлэн байдал зарлцсан байгаа шүү дээ.
Тэгэхээр 3 сарын 30-наас хойш 4 сарын 1-ээс хойш бол одоо шин тодорхой хугацаар бас гарч байгаа тэврийн эрсдлийн тоог нэмэгдүүлэх. Эсвэл одоо бас тодорхой хугацаа ч юм уу одоо нэг өдөр хонцоо ч юм уу зайлшгүй одоо нэг 600 автомашин гарах ч юм уу 800 одоо гараад ирсэн тохиолдолд хонох тохиолдолд яах вэ гэдэг асуудал тэр үдэн яригдсан зүйтэй байх гэж би бодож байна. За энэ сарын 15-наас гашуун сухат хэлийн бомтоор нүүрс тээвэрлэлт одоо эхлэнэ. А ингээдтэй бол жолооч нар яг миний өмссөн байгаа шиг ийм ховц сэргэлийг стандартын дагуу өмсөх ёстой. За тэгээд хятад улсад хонохгүй өдөөс өмнө гараад өдөөс хойш та багтаж заавал Монгол улстай орж ирэх ёстой гэсэн ийм нөхцөл шаардлагын дагуу бол тээвэрлэлтийг эхлүүлэх юм байна. За энэ ховц сэргэлэл болон ариутгал халдваргүйжилтийн бодис гэх мэт энэ зардлуудыг бол тухайн тээвэрлэлтийн компани өөрөө 100% хариуцах үүргийг бол журмаар хүлээж байгаа юм байна. Хэрэв энэ үйлчлэгээ хийгээд эндээс тодорхой хэмжээний ашиг олоод өөртөө одоо энэ холбоо одоо гэдэг юм уу компани одоо энийгээ байгуулад ингэж явнаа л гэж бодож байгаа бол энэ ажилтныхаа нийгмийн асуудал энэ болж байгаа энэ процессыг бүгдийн ажих нь өөрөө даах хэрэгтэй. Тэгээд тэрнээсээ одоо та хэдээсээ ямар одоо зэрэг шимтгэл аваад хоорондоо яаж тохирох нь одоо энийг бол өөр асуудал тийм. Мөн тээвэрлэлтийг эхлүүлэхдээ уртын тээвэр буюу 5 толгоогоос цагаан хаад гайлын шалган нэвтрүүлэх цэг хүртэл богны тээвэр буюу цагаан хааднаас өмнөд хүрчүү тээвэрлэлт хийж байгаа жолооч нарыг нэг цэгт уулзуулахгүй байх зохицуултыг хийх юм байна. Наанасаа богны тээврийн хоосон машинууд бомбтаас гараад очиж байгаа үед цаанаас уртын тээвэр ирж байгаа хэрэг цагийн хязгаарлалтаар хооронд нь холбогдох. Тэгэхгүй бол нэг навтын талбай дээр хоёр талаас орж ирж нэг нь буулгадаг, нэг нь ачдаг. Тэгээд эргээд нөгөө жолооч нар мөн хоорондоо уулзалтаа контакт үүсэх юм нөхцөл өсчихэд байна. Гашуун сухаа тэглийн бомбтод гарах чиглэл 4, орох чиглэл 6 зам байдаг. Үүнээс эхний ээлжид орох чиглэл 2, гарах чиглэл 2 замыг ашиглах юм байна. Өмнөгөө аймгийн мэрэгжлийн хэлтийн газраас нүүрс тээвэрлэлт хийдэг аж ахуйн нэгжийн жолооч нарт мэрэгжлийн хэлтийн ерхий газраас гаргасан онцгой нөхцөлийн үед дагаж мөрдөх журам, гарын авлага, заавар зөвлөмжийг танилцуулж ажиллаж байна. Эдийн засгийн тайм нэвтрүүлгийн шин дугаарыг та бүгдэд хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэнд баярлалаа. Баяртай үзэгчтэй.